Санацгаана үзэгчдээ өнөөдрийн сэдэв эхэлж байна. Өнөөдрийн зочноор Фридрих-Эбертийн сангийн Аз тивийн бүс нутгийн хамтын ажиллагааны салбарын захирал ноён Марк Заксер хүрэлцээрээд байна. Бидний урилгыг хүлээн аван Ирсэн танд их баярлалаа. Өрсөнд баярлалаа. So since you're a geopolitical analyst, I'll ask some Геополитикийн шинжээчийн тань хувьд танаас би олон улсын тавцан дах томоохон асуудал, сорилтуудын талаарх байр суурийг тань тодруулмаар байна. Юун түрүүнд Аз тивийн геополитикийн нөхцөл байдлын талаар асууя. За Хятад, Япон, Энэтхэг зэрэг томоохон тоглогч нарын бүс нутагт үзүүлж байгаа нөлөөг та хэрхэн харж байгаа вэ? China's and Japan and India's role in this region. Америк нэгдсэн улс бүгд найрамдах Хятад ард улс зэрэг нөлөө бүхий томоохон улс орнуудын баримталж буй байр суурийг ойлгохын тулд нөхцөл байдлыг нэгэн зэрэг олон талаас нь буюу том зургаар нь харах хэрэгтэй. Миний бодлоор бүгд найрамдах Хятад ард улс өөрсдөө Америк нэгдсэн улс болон түүний холбоотой орнуудаар хүрээлэгдсэн гэж харж байгаа бах. Тухайлбал Сингапурын эргээс холгүй орших ердөө 16 км-ийн өргөнтөө Малакагийн хоолой бүгд найрамдах Хятад ард улсын эрх баригчдын санааг зовоосон асуудлуудын нэг. Сүүлийн 10 жилийн хугацаанд бүгд найрамдах Хятад ард улсыг Америк нэгдсэн улс болон түүний холбоотой орнуудын бүслэлтээс гарах гэж оролцоор ирсэн гэж ойлгож болно. Тухайлбал бүгд найрамдах Хятад ард улсын бүс ба зам санаачлагыг дурдж болно. Бүс ба зам санаачлага нь Пакистан, Мьянмар зэрэг орнуудыг хүртэл хэдийн хамраад байгаа. Энэ санаачлагын ачаар бүгд найрамдах Хятад ард улс Малакагийн хоолойгоос хэд хамааралтай байдгаа бууруулаад зогсохгүй Персийн булан орчмын улс орнуудтай харилцаа холбоогоо сайжруулж улмаар эрчим хүчний салбарынхаа тогтвортой байдлыг хангах боломжтой юм. Бүгд найрамдах Хятад ард улс нь мөн зүүн тийш өмнөд Хятадын тэнгис болон зүүн Хятадын тэнгис рүү нөлөөгөө тэлэх гэж оролдож байгаа. Үүнийг Хятадын тэнгистэй хилдэг Япон тэргүүтэй зүүн өмнөд Азийн орнууд аюул занал хийл гэж хүлээж аваад байгаа юм. Эцсийн бүлэгт бүгд найрамдах Хятад ард улс нь номхон далайн орчмын бүс нутагт хүч нөлөөтэй байхыг хичээж буй гэж дүгнэж болно. Харин Америк нэгдсэн улсын хувьд 1941 оны Совдын иргэн дайралтаас хойш номхон далайн асуудлуудад тун эмзэг ханддаг болсон. Өөрөөр хэлбэл Америк нэгдсэн улсын хувьд номхон далайн бүс нутагт нөлөөг хяналтаа алдахгүй байх нь чухал. Тиймдээч бүгд найрамдах Хятад ард улсын номхон далайн орчимд нөлөөгөө тэлэх гэж байгааг аюул занал хийл гэж харж байгаа юм. Тэгэхээр номхон далайн бүс нутаг нь тус хоёр орны хувьд хоёуланд нь үндэсний аюулгүй байдлыг хэмжээнд яригдхуйц чухал ач холбогдолтой гэсэн. Үүний хамгийн том илэрлэл нь Тайваны хоолой. Бүгд найрамдах Хятад ард улсын тухай яриа гэвэл Тайваны тухай ярих шаардлага зайлшгүй гарч ирж байгаа. Таны хувьд бүгд найрамдах Хятад ард улс Тайваны харилцаа ойрын хугацаанд хэрхэх төлөвтэй байна вэ гэж харж байгаа вэ? Энэ бүс нутагт тогтвортой байдлыг бий болгохын тулд юу хийх шаардлагатай вэ? Well, most of the states around the world, including the United States and my country, Germany. Америк нэгдсэн улс холбооны бүгд найрамдах Герман улс гээд дэлхийд дахиндах ихэнх улс орнууд бүгд найрамдах Хятад ард улсын нэг Хятад бодлогыг хүлээн зөвшөөрж байгаа. Гэхдээ сүүлийн 2-3 жилд бүгд найрамдах Хятад ард улс болон Тайвань хоёул нөхцөл байдлыг тун тодорхойгүй ээдрээтэй болгож байна. Үүнд Америк нэгдсэн улс болон Тайваны өндөр албан тушаалтнуудын уулзалт бүгд найрамдах Хятад ард улсын Тайваны хоолой орчимд хийж байгаа цэргийн бэлтгэл сургуульд гээд олон зүйлийг дурдж болно. Хамгийн гол нь Тайваны асуудлаар бүгд найрамдах Хятад ард улс болон Америк нэгдсэн улсын хооронд зөрчил мөргөлдөөн үүсвэл цар хүрээг нь барьж тогтооход маш хэцүү гэдэгт л байгаа юм. Үүнээс сэргийлэхийн тулд тус хоёр орны удирдагчид төвчээрийн хязгаараа тодорхойлж хоорондоо ярилцах нь маш чухал. Хамгийн сүүлд Жо Байден Ши Жинпинээр Сан Францискод уулзахдаа энэ талаар нэлээд тодорхой ярилцаж байсан. The APEC summit, that's exactly what they did. So they were talking about, this is my red line, this is your red line. When they talk about one China policy, as you mentioned, Таны хэлсэнчлэн нэг Хятад бодлогыг ихэнх улс орнууд хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ Америкийн нэгдсэн улс үүнийг хэрхэн харж байгаа нь мөн Тайвантай ямар харилцаатай байгаа нь асуудалд үзүүлэх нөлөө харьцангуй их байгаа юм. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс нэг Хятад бодлогыг хүлээн зөвшөөрнө гэдэг нь яг юу гэсэн үг вэ? Хятадыг дэмжиж байна гэж ойлгож болох уу? or the succession of Taiwan, what is it? Well, the US position has been consistent for Америк нэгдсэн улсын хувьд энэ тал дээр 50 жилийн турш харьцангуй тууштай байр суурьтай байсаар ирсэн. Үндсэндээ ямар ч үр дүн гарсан бай Америк нэгдсэн улс хүлээн зөвшөөрнө. Гэхдээ бүгд найрамдах Хятад ард улс болон Тайваны хоорондох хальваа хилэлцээр инх тайван болон харилцан тохиролцсны үндсэн дээр хийгдэх ёстой гэсэн шаардлагыг Америк нэгдсэн улсын зүгээс тавьж байгаа юм. Өөрөөр хэлбэл бүгд найрамдах Хятад ард улсын эрх баригчид Тайваныг хүчээр нэгтгэх гэж оролдохыг Америк нэгдсэн улсын зүгээс хүлээн зөвшөөрөхгүй гэсэн үг. This is where the US actually draws the line. How do you see Taiwan
Тайваны удирдагчийн сонгуулийн үр дүн хятад болон Тайваны харилцаанд хэрхэн нөлөөлнө гэж та бодож байна вэ? How do you see the result? Well, I mean, first we have to see how it ends. Сонгуулийн үр дүн хэрхэн гарахыг эхлээд харах хэрэгтэй баг. Гэхдээ ерөнхийдөө талуудаас тогтоосон хил хязгаар зөрчигдөх үгүй юу гэдгээс л хамаарна гэж бодож байна. Бүгд найрамдах хятад ард улсын хувьд Тайваныг олон улсаар хүлээн зөвшөөрөгдсөн тусгаар тогтносон улс байхыг төвчөхгүй. Тиймээс нөхцөл байдлыг дордуулахгүй байя гэвэл Тайваны тусгаар тогтнолын асуудлыг хөндөхөөс болгоомжлох нь зүйтэй. Тайваны хоолой асуудал хятадаас гадна Аз намхан талын бүс нутгийн геополитикт харилцаанд хэрхэн нөлөөлж байгаа вэ? Well, like I said, this is basically where the two spheres. Энгийнээр тайлбарлавал Тайваны хоолой дэлхийн хамгийн хоёр хүчрхэг хоёр улсын нөлөөлөл давхцаж байгаа зэг гэж хэлж болно. Одоогоор нөхцөл байдал харьцангуй тайван байгаа ч гэлээ нөхцөл байдал хурцад бол цөмийн зэвсэгтэй хоёр том гүрний хооронд дайнч бий болох боломжтой. Тэр нь цааш Аз намхан далайг хамарсан бүс нутгийн томоохон мөргөлдөөн болон өргөжж дэлхий дахин тэр чигт нь хор хохирол үзүүлж болзошгүй. Drawing in the neighbors in the Asia Pacific and with larger global implications. So next question will be related with, of course, the ongoing. Та шинжээчийн хувьд Орос Украиний хооронд үргэлжилж байгаа энэ дайныг хэрхэн харж байна? Зүүн Европын энэ дайнд нөлөөлж байгаа геополитикийн гол хүчин зүйлүүд нь юу байна вэ? Evolved and what are the key geopolitical factors influencing this crisis? I think on a larger picture you can see that this is not the only war that. Том зургаар нь харуул энэ бол өрнөж буй цорын ганц дайн биш шүү дээ. Дэлхийд дахинд хэд хэдэн зэвсэгт мөргөлдөөн дайнд игдээд байгаа. Пакс Американа буюу хүйтэн дайны дараах дайн дайжингуу улс орнуудын харилцаа харьцангуй тогтвортой байсан үе төгсөж байгаа бололтой. Оросын албаны улс бол тус хэрэн үедэх өөрсдийн дэг журмыг тогтоохоор оролдож буй томоохон улс орнуудын нэг юм. Үндсэндээ Оросын албаны улс нь хүйтэн дайны дараа байгуулагдсан Парисын гэрээг зөрчсөн гэж үзэж болно. Энэ гэрээ нь Европын аюулгүй байдлын дэг журам юм. Үүнд ямар ч улс орон өөр улсын хил рүү хүч хэрэглэн халдаж болохгүй гэж заасан байдаг. Уг гэрээ зөрчигдөж буй нь Европын аюулгүй байдлын дэг журам ганхаж бүг илэрхийлж байгаа юм. Тиймээс бид шинэ дэг журмыг бий болгох шаардлагатай болоод байна. The Cold War and is basically the security architecture of Europe. So in your opinion, Таны бодлоор Европын аюулгүй байдал, тогтвортой байдал алдагдаж байгаад ямар үр дагавар үүсгэж болох вэ? and stability. Well, right now we are in an extremely unstable situation. Бид одоогоор маш тогтворгүй нөхцөл байдалд байна. Владимир Путин Америкийн нэгдсэн улсын сонгуулийн үр дүнг хүлээж байгаа. Өөрөөр хэлбэл 1 жилийн дараа буюу 2025 оны ихэнх үед Орос Украины дайны нөхцөл байдал томоохон өөрчлөлт оруулахд шийдвэрүүд гарч магадгүй юм. Тэгэхээр дайн дахин 1 жил үргэлжлэнэ гэсэн үг шүү дээ. Judgments can be made, but that would mean it's quite likely that we see one more year of war. Дахиад 1 жил гэхээр Орос Украины дайн нийт 3 жил үргэлжилнэ гэж юу? Бүрэн итгэлтэй хэлж мэдэхгүй байна. Хэдий тийм ч 2025 оны ихэр бид дахин ярилцлага хийвэл тэр ч үед дайн үргэлжилсэн хэвээр байх вэ гэж айж байна. Another question is in your Таны харж байгаагаар энэ дайны нөлөө бүхий оролцогч талууд болон дайны нөлөөг хохирлыг хамгийн ихээр амсаж байгаа талууд нь юу вэ? Аз намхан далай, эсвэл Европ уу, эсвэл Европын холбоо, НАТО өөрсдөө юу? alliances, EU or NATO? Well, it is obviously. Энэ бол Европ тивийн тэг дунд болж байгаа дайн шүү дээ. Тиймээс Европ тивийн улс орнуудад ихээхэн нөлөөлж буй нь мэдээж хэрэг. Гисэн хэдийч дэлхий дахинд үзүүлэх нөлөө нь чамгүй их байна. Тухайлбал инфляц, эрчим хүчний үнийн өсөлт зэрэг зүйлс дэлхий дахинд тэр чигтээ бий болоод байна. Миний харж байгаагаар Америкийн нэгдсэн улс болон Америкийн нэгдсэн улсын холбоотнууд Аз намхан далайн бүс нутагт нөлөөгөө алдахгүй гэхээс санаа зовниж байгаа. Америкийн нэгдсэн улс зүүн Европын хямралын хажуугаар ойрхон дорнодын хямралд ч идэвхтэй оролцож байгаа шүү дээ. Тиймээс Америкийн нэгдсэн улс олон тийш нэгэн зэрэг хүч нөөцөө зарцуулах боломжгүй болж магадгүй юм. Be spread thin and does not have the capacity to basically tackle one more conflict in this region. Specifically, with the Тэгвэл Орос Украины дайн нь Европын холбоо болон НАТОгийн харилцаанд хэрхэн нөлөөлж байгаа гэж та харж байгаа вэ? partnerships among the EU and NATO. Well, I mean, if you're sitting at the Asian side of the Eurasian table, I'm sitting at the European side. Таныг Аз талд, намайг Европ талд байгаа гэж үзье. Гол асуудал нь Америкийн нэгдсэн улсын бид хоёулангийнх нь аюулгүй байдлыг хамгаалж чадахгүй байгаа гэдэгт байгаа юм.
Америк нэгдсэн улс Аз руу анхаарлаа төвлөрүүлээд эхэлвэл Европчууд сандарч эхэлнэ. Эсвэргээрээ Америк нэгдсэн улс Европ дахь мөргөлдөөнүүдэд оролцоогоо нэмж эхэлвэл Азийн холбоотнууд нь түгшиж эхэлнэ. Богино хугацааны нөлөө нь гэвэл ийм байна. Тэгэхээр Орос Украиний дайн НАТОгийн эв нэгдлийг бэхжүүлж явах шиг байна. НАТО сүүлийн жилүүдэд маш идэвхтэй ажиллаж байгаа. Швед, Финланд улсууд нэгдэн орсноор НАТО өргөжинд дэлсэн. Энэ нь Оросын холбооны улс болон Балтийн тэнгисийн орчимд хүндхэн нөхцөл байдлыг бий болгож байгаа юм. Энэ бол дайны шууд нөлөөлөл гэж би хэлнэ. Харамсалтай нь дэлхийд дахинд их олон зөрчил, мөргөлдөөн, дайн болж байна. Одоо ойрхон орондын хямралын талаар бас асуух нь зүйтэй байх. Ойрхон орондод үүсэж байгаа энэ мөргөлдөөн нь дэлхийн хүчний тэнцвэртэй байдалд хэрхэн нөлөөлж болох вэ? Well, it kind of adds to the dynamic that I was already alluding to. It is one more conflict. Бид дахин нэг зөрчил мөргөлдөөнтэй тулгараад байна. Энэ талаар ярилцлага эхэлснээс хойш дурдсаар ирсэн. Цар хүрээ нь хэр зэрэг нэмэгдхийг хэлж мэдэхгүй байна. Гэхдээ Йемен дэх хутичуудын зэвсэгт бүлэглэл Улаан тэнгис дэх арилжааны хөлөг онгоцруудад дайрсныг харгалзан үзвэл энэ мөргөлдөөн ойрхон орондоос цааш өргөжин тэлэх магадлал өндөр байгаа юм. Америк нэгдсэн улс нь бүс нутгийн далайн замуудын нээлттэй тогтвортой байдлыг сахигчдын хувьд Улаан тэнгисийн мөргөлдөөнд томоохон үүрэг гүйцэтгэх нь мэдээж. Гэхдээ л ойрхон орондод үүсээд буй мөргөлдөөн цар хүрээгээрээ дэлхийд 2 дугаар чигсэн. Үүн дээр нэмээд Балканд эсвэл Солонгосын хойгт 3-4 дахь мөргөлдөөнүүд үүсвэл яах вэ гэдэг нь Америк нэгдсэн улс болон Америк нэгдсэн улсын холбоотнуудын хувьд хамгийн ихээр санаа зовниж байгаа зүйл юм. Америк нэгдсэн улс тэдгээр бүх мөргөлдөөнд оролцоход нөөц бололцоонд хүрэх хэсэг нь эргэлзээтэй байна. Peninsula, something like that, how much capacity do you actually have? So the question that we are talking about is American overstretch. Таасаа Йемений хүүтичүүдийн тухай ярьлаа л да. Тиймээс Улаан тэнгис дэх нөхцөл байдлыг хэрхэн харж байгааг тань асуумаар байна. Мөргөлдөөн ойрхон орондод ингээд хязгаарлагдах болов уу? Эсвэл бусад улс орнуудад ч гэсэн одоо нөлөөлж болцшгүй юу? Та үүнд ямар бодолтой байгаа вэ? Well, I mean, it would be quite surprising if the Houthis would be acting on their own. Of course, they are. Хутичуудыг биедан ажиллаж байгаа гэж бодохгүй байна. Тэдэнд дэмжлэг үзүүлдэг түншүүд байгаа нь мэдээж. Өнгөрсөн хугацаанд үйл явдлуудаас харуул уг бүс нутагт нөхцөл байдал хурцдах бүрэн боломжтой. Гэхдээ бүс нутгийн чухал тоглогчид хурцтмал байдлаас зайлсхийхийг хүсэж байх шиг байна. Америкийн байр суурьч адилхан байгаа гэж бодож байна. Ер нь бол нөхцөл байдал маш тогтворгүй байгаа тул урьдчилан таамаглаагүй үйл явдал тохиолдож болно. Тиймээс дайны цар хүрээ бүс нутгаас сайлжж гарах боломжтой юм. But this is a very unstable situation and things happen and that's why we cannot rule out further escalation. Then what impact could this Ойрхон орондын энэ мөргөлдөөн хямрал Азад ялангуяа эрчим хүч болон бүс нутгийн тогтвортой байдалд ямар нөлөө үзүүлж болох вэ? Well, it already has a massive impact on Asia. Most of the trade routes of the world go through the Suez Canal, which is now blocked. Азад аль хэдийн мэдэгдэхүйц нөлөө үзүүлж эхлээд байгаа. Олон улсын худалдаан чухал ач холбогдолтой Суэцийн суваг хаагдчихсан байна. Үүний улмаас ачаа бараа тээсэн хөлөг онгоцууд Африкийг тойрон илүү урт замыг өндөр зардлаар туулж цаг хугацаа алдаж байгаа. Энэ нь ойрхон орондын хямрал Азийн худалдаанд аль хэдийн сөргөөр нөлөөлж буй гэсэн үг юм. Ойрхон оронд нь эрчим хүчний салбарын хувьд чухал ач холбогдолтой бүс нутаг. Ойрхон орондод тогтворгүй байдал үүсвэл дэлхийд дахинд эрчим хүчний салбарт үнийн өсөлтөөс эхлээд асуудлууд гарч эхэлдэг. Ойрхон орондын хямралын үр дагавар нь аюулгүй байдлын асуудлаас сальж эдийн засгийн томоохон асуудлуудыг үүсгэж байгаа юм. Beyond the immediate security implications and enter the realm of economics. So I think we got to end the questions with crises and confrontations. Back to the topic with Asia. Таны ажил Аз номхон талын бүс нутагтай хамааралтай шүү дээ. Тиймээс одоо ярианыхаа сэдвийг яг энэ бүс нутаг руу шилжүүлье. За нэг судалгаагаар Аз номхон талын бүс нутаг энэ онд эдийн засгийн хамгийн өндөр өсөлт харуулах бүс нутаг байх болно гэж хэлсэн. Дөнгөж 1 жилийн өмнө хөл хоройгоо сулруулсан Хятадын энэ бүс нутагт үзүүлж байгаа нөлөөг та тэгвэл юу гэж дүгнэх вэ? Playing a big role in this region and how since it just get out from its COVID lockdown only a year ago? Well, I mean, China in itself has a massive impact on the region, obviously. The dynamic of the Chinese economic development is the locomotive that is pulling
Бүгд найрамдах хятад ард улс нь бүс нутагт асар их нөлөө үзүүлдэг. Тус улсын эдийн засгийн нөхцөл байдал нь Монгол тэргүүтээ Аз номхон далайн улс орнуудын эдийн засагт хөдөлгөгч хүч болж байгаа нь тодорхой. COVID-19 цар тахлын дараах эдийн засгийн сэргэлт олон хүний бодож байсан шиг хүчтэй биш байгаа нь хөрш орнуудын санааг зовоосноор мэдээж. Гэхдээ үүнээс гадна Америк нэгдсэн улс болон бүгд найрамдах хятад ард улс хоёрын хоорондын стратегийн өрсөлдөөний нөлөө маш их байна. Тус хоёр орноор зах зээлийг ихээхэн улс төржүүлж байгаа. Тухайлбал зөвхөн холбоотой орнуудтай таатай боломжуудыг олгож, холбоотон биш бол хааж боох мэтэр арга хэмжээ авч байна. Мөн технологиг зэвсэг болгон ашиглаж дэлхийн нийлүүлэлтийн сүлжээнүүдэд томоохон өөрчлөлтүүдийг хийж байна. Зөвхөн холбоотой орнуудынхаа үйлдвэрлэлд дэд бүтцэд хөрөнгө оруулалт хийх нь ихсэж, үр дүнд нь хуучны аж үйлдвэрийн орнууд буцаад томоохон үйлдвэрлэгчд болж магадгүй байгаа юм. Мөн дэлхийд дахиндах долларын нөлөөг бууруулахаар улс орнууд хичээл зүтгэл чамгүй гаргаж байна. Азийн хөгжиж буй орны зүгээс нөхцөл байдлыг ерөнхийд нь дүгнээд харвал Америк нэгдсэн улс болон бүгд найрамдах хятад ард улсын өрсөлдөөн нь эдийн засгийн хөгжлийн хувьд сөрөг нөлөөтэй юм. Сүүлийн 50-аас 30 жилд Азийн улс орнуудын эдийн засгийн хөдөлгөгч хүч нь экспортын өсөлт, хямд хөдөлмөр, аж үйлдвэржилт байсан. Гэхдээ өнөө цаг үед машин, робот, хиймэл оюун бий болоод байна шүү дээ. Хэрвээ дэлхийд дахиндах технологийн өндөр хөгжлөөс хоцорч хойно үлдвэл мөдхөн хямд хөдөлмөр мэтийн зүйлс давуу тал байха болно. Хэрвээ аливаа улсын экспорт улс төрийн хүчин зүйлээс шалтгаалan хязгаарлалтаа тулгарвал экспорт буурах нь дамжиггүй шүү дээ. Тэгэхээр одоогийн байдлаар Азийн улс орон эдийн засгийн хөгжлийн загвараа дахин нэг харж дараагийн загвараа олохоор хичээж байна. It is based on cheap labor, export-led growth, and catch-up industrialization. But if you actually have to compete against machines, robots, and AI, right, your comparative advantage of cheap labor will no longer be as big. If technology transfer is not happening or you're being cut out of the global supply chains, then you cannot catch up and industrialize. And if your export markets are freezing up because there is a political entry ticket, so to say, that will actually affect your export, right? So every country in Asia right now is thinking very hard on the next development model. Энэ бүс нутаг дахь дараагийн хөгжиж байгаа улс бол яхаарахгүй энэтхэг шинжээчдийн үзэж байгаагаар энэтхэг улс хүн амын хүчин зүйлээс шалтгаалan ойрын ирээдүйд хятадтай эдийн засгийн өсөлтөөрөө өрсөлдөж магадгүй юм нөхцөл байдал үүсэж байгаа. Тэгэхээр энэ улсын энэтхэгийн ер нь хөгжиж байгаа эдийн засгийг та хэрхэн харж байна? Well, India still has a growing population. China has not. In that sense, the Indian economy is also growing because the population is growing quite considerably. Энэтхэгт хүн ам өссөөр хахад бүгд найрамдах хятад ард улсад хүн ам буурч байгаа. Энэтхийн эдийн засгийн өсч байгаа нь хүн амынх нь өсөлттэй шууд хамааралтай. 21-р зууны дунд үе буюу 2050 он гэхэд энэтхийн хүн ам 1.6 тэрбум төрж хүн амынхаа тоогоор бүгд найрамдах хятад ард улсыг хол хаях бүрэн боломжтой гэж шинжээчид таамаглаж байна. Энэтхэг улс одоогийн байдлаар гадаадын шууд хөрөнгө оруулалтыг ихээхэн татж байгаа. Дэд бүтцийн томоохон төслүүд хэрэгжиж байгаа. Энэ бол энэтхэгийн хувьд маш сайхан боломж. Нээлттэй зах зээлийн загвар нь бүгд найрамдах хятад ард улсад тусдаа байсан гэд үүнийг энэтхэгт ч гэсэн аш тусаа өгнө гэж харж болохгүй. Энэтхэг улс өөр тохирсон хөгжлийн загвараа тодорхойлж түүнийг амжилттай хэрэгжүүлж чадах эсхээс бүх зүйл хамаарх болно. And technology transfer and so on may just not exist any longer, right? So the question is what model will India use and how far can this growth actually go? Монгол улсын талаар сонирхож асуухаас өмнө танаас дахиад нэг зүйлийг асуумаар байна. Энэ жил дэлхийн хэмжээнд 60 гаруй улсад сонгуул болох гэж байгаа. Энэ нь улс төрийн томоохон идэвхжил болж байгааг бол харуулах байх. 80 гаруй шүү. Тэгэхээр зарим шинжээч энэ жилийг дэлхийд даяарх ардчлалд сорилт болсон жил гэж үзэж байгаа. Энэ талаар та ямар бодолтой байна вэ? Дэлхийд дахинд маш олон улс орнуудад нийт 80 гаруй сонгуул болж байгаа. Тэдний нэг нь Монгол. Тийм ээ, Монгол сонгуул болно. Гэхдээ нөхцөл байдал маш өөр шүү дээ. Сонгуулийн үр дүн ардчлалын баярч байж болно. Эсвэл ардчлал тулгарах томоохон сорилтж болж болно. Энэ талаар ерөнхийдөө мэдэгдэл хийхэд жаахан хэцүү байна. Гэхдээ дэлхийд дахинд тодорхойгүй байдал нэмэгцээр байгаа нь гарцаагүй. Хэд хэдэн орон засгийн газар солигдох магадлалтай байгаа бөгөөд үүний улмаас дэлхийд дахиндах геополитикийн чиг баримж өөрчлөгдөж магадгүй юм. Мөн Монгол тэргүүтээ бүхий л улс орнууд маш нөлөө бүхий чухал шийдвэр сонголтуудтай тулгарна. Үннийг хэлэхэд 2025 оны төгсгөл ямар байхыг баттай хэлж мэдэхгүй юм.
So the interesting thing is, and this is why I call this a situation of strategic uncertainty, is that all the countries in the world, including Mongolia, have to make very far-reaching decisions now. But to be honest, we don't even know how the end of 2025 looks like. Coming to Mongolia, as we all know, Монгол улс нь геополитикийн хувьд хоёр том орны дунд оршдог. Учираас эдийн засаг, технологийн хөгжил нөлөө манай улсад хэрхэн нөлөөлж байгааг та яаж харж байгааг бас сонирхмоор байна л да. Энэ талаар байр суурь та илэрхийлээч. in Mongolia. What is your opinion on that? Well, I think we discussed this partly already. I think the development model needs to be Энэ тухайд өмнө дурдж байсанчлан Монгол улс хөгжлийн загвараа дахин үнэлэх шаардлагатай бол өөрчлөлтүүдийг хийх шаардлагатай болж магадгүй юм. Сүүлийн үед улс орнууд олон улс дахь бодлого төлөвлөлтүүдэд өөрчлөлт оруулж дотоодын үйлдвэрлэлийг дэмжих хандлагатай болж байгаа. Одоогоос 20 жилийн өмнө буюу даяар шилэн оргил үеүүдэд байсан шиг улс орнууд хоорондоо нээлттэй худалдаа харилцаа хийхээ болсон. Ялангуяа экспортын дийлэнхийг түүхийд эзэлдэг улс орнуудын хувьд энэ салбар хэрхэн өөрчлөгдөж байгааг сайдар хянах шаардлагатай байна. Мөн газрын ховор элемент гэх геополитикийн өрсөлдөөнд чухал байр суурьтай түүхийн эдийн салбар нь бизнес гэхээсээ илүү улс төртэй холбоотой болж эхлээд байгаа тул маш анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. With all its volatility, that kind of imports instability also into a commodity exporting economy, and it will also be careful when it comes to the kind of issues that are in the very center of the geopolitical competition. For instance, rare earth is such an issue, right? Where increasingly the market logic is being replaced with a geopolitical logic. So, except the two neighbors, Mongolia is located. Сая хэлсэнчлэн Монгол улс нь хоёр том гүрний дунд зүүн хойд Азийн бүс нутагт оршдог. За энэ бүс нутагт тулгарч байгаа томоохон сорилтуудын нэг бол Солонгосын хойгдох асуудал. Энэ талаар таны байр суурийг бас асуумаар байна. North Korea's actions in this region. Well, there have been a new series of provocations, I understand. And if you kind of connect that... Сүүлийн үед талуудын хооронд үдэ хатгалгын шинжтэй үйлдэлүүд ихээхэн гарч байна. Өнгөрсөн 9-р сард бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс болон Оросын холбооны улсын төрийн тэргүүнүүд дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулсан анхаарал татсан үйл явдлуудын нэг яахын аргагүй мөн. Хоёр орон хоорондоо батлан хамгаалгын хүрээнд хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээр болсон. Гэхдээ яагаад заавал одоо гэж үүнийг тохиолдол байсан гэж бодохгүй байна. Миний хувьд дэлхийд дахин дах зөрчил мөргөлдөө нэгээр нэмэгдэж болцсошгүй гэж харж байна. Гэхдээ энэ нь томоохон хэмжээний дайн дэгдэн гэсэн үг биш ч гэлээ санаа зовоосон асуудлуудад зүйсээр орно. create a situation where there's just one more conflict in the world to attend to. Does not mean that this will go all out, but it is just another hotspot of concern. Unfortunately, we're reaching the time, so I got to ask you the last question. Харамсалтай нь бидний ярилцах хугацаа ингээд дуусч байна. За сүүлийн асуултаа танаас асууя. Геополитикийн шинжээчийн хувьд та энэ жил дэлхийн аюулгүй байдлын салбарт хэрхэн төлөвтэй гэж том зургаар нь харж байна. In global security area, global security affairs. Well, it will be another year of instability. Энэ жил бас нэг тогтворгүй жил байх болов гэж таамаглаж байна. Одоогоор өрнөж буй зөрчил мөргөлдөөнүүд үргэлжлэх байх. Одоо байгаа дээрээ нэмэгдэхийг ч үгүйсэхгүй. Ерөнхийд нь дүгнэлт хэлбэл тогтворгүй тодорхой бус байдлаар дүүрэн жил байна гэж бодож байна. So I think it is a year of instability and uncertainty. Энэ жил ч гэсэн үргэлжлэнэ гэж үү? Тэгнэ гэж таамаглаж байна. Sadly. Харамсалтай байна. За бидний урилгыг хүлээн авсан танд маш их баярлалаа. Бидэнд ярих зүйл их байгаа ч гэсэн ярилцах хугацаа маань ердөө 30 минут байдагт бол ингээд өндөрлж байна. Танд их талархлаа. Өрсөнд их баярлалаа. Үзэгчдээ Тэнгэр телевиз өнөөдрийн сэдэвт Фридрих-Эбертийн сангийн Аз тивийн бүс нутгийн хамтын ажиллагааны салбарын захирал Марк Заксер оролцлоо.